та бүх хуршгуудаа холбоотой бөгөөд та чухал гэж хэлж байгаа үстэй. Тусдаа биш, ангид биш. Та нэгэн зэрэг олон хэмжээс ертөнцид физик бий, энерги бий. Олон хэмжээс ертөнцид амьдарч байгаа. Түр слайд хааж авах. Тэгээ эндээс нэгэн чухал өгтгөн байгаа. Энийг өнөөдөр бид нэр маш сайн ойлгох хэрэгтэй. Эхлээд физик ертөнц биш. Эхлээд space, energy, орон зай, энерги, квант оршив. Таны төгс төгөлдөр бүрэн бүтэн хувилбар, энергиэрээ бүрэн бүтэн хувилбар эхлээд бий болно. Энергийн төвшөнд бий болно мөн үү? Тэрний тусгал нь та материалд амьдарч байгаа. Тэгэхээр ямар нэгэн байдлаар биеийн асуудалтай би өвдөд байдаг. Сэтгэл өвдөд байгаа. Би травматай байгаадаа миний тарих ингээ сайн ажиллахгүй би ADHD-тэй байгаадаа тийм ээ. Янз бүрийн кондишнууд нөхцөл байдлууд байгаа. Харин та зүрхээ нээгээд 99.99% хоосон энерги мэдээлэл рүү анхаарлаа хандуулад тэнд хайр илгээгээд тэнд байгаа өөрийн юунд ч гэмтээгүй төгс энергийн блупринт, төгс энерги бүхий хувилбартаа очоод тэрийг мэдрээд тэрийг өөртөө татаад энэ буулгаж ярих үед аяар эргэтэн бүрч нэгдгэж бүтэн болж ирэх юм. Эхлээд бид нар физик ертөнц гэж боддог. Энэ бол 0.1% энергийн ертөнцийн тусгал. Таны төгс хувилбар, таны хамгийн сайн хувилбар, таны цоо эрүүл хувилбар, таны мэрэгэн ухаантай дээдийн тэр хүсэмжлэх тэр хувилбар чинь энерги мэдээллийн төвшөнд байж байгаа. Эхлээд тэр бий болж байгаа хань. Тэгээд хүүхэд маш гоё хайр нээлттэй байдаг инхний зөөлөн төрж байгаа юм зү. Харин физик ертөнцийн бид нэр энерги мэдээллээсээ тасрагдаад амьдрах явцдаа хатуу болоо, эвдэрсэн юм шиг болоод энд өвдөө, тэнд өвдөө ийм ингээ хумигдсан байдалтай орчуулдаг.